цаг үрдээсэл явж үзээрэй. Өнөөдөр Монгол Ардын намын бүлэг тусгаар тогтнолын ордонд хөрөгдөгсөн хурлаа хийлээ. Бүлгийн хурлаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой асуудлыг хөндсөн байна. Үндсэн хуульд орж байгаа өөрчлөлтийг 5 бүлэгт хуваан авч үзэж байна. Хүний эрх хэрэгчлөө, парламентын засаглалыг боловсруулах, орон нутгийн төвлөрлийг сааруулах, үндсэн хуулийн цэцгийн эрх мэдлийг тогтвортой болгох, төрийн сүлжээг өөрчлөхөх асуудлууд үн тусч байгаа. Эрх 7 хоногт улсын хурлын чуулганыг 7 хоног завсарлуулж, гишүүд тойрогт ажиллан ард иргэдийн саналыг сонсох юм байна. Ерөнхийдөө бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бас хийх ёстой гэдэг дээр бол тодорхой одоо 19 оны өөрчлөлтийн хүрээнд бас дутуу хэвлэгдсэн зүйлүүд байгаа. Зарим одоо сайжруулах асуудлууд байна. Гэдэг дээр бол гишүүдийн дийлэнх нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол дэмжих хандлагатай байна. Зарим тодорхой асуудлууд одоо төрийн сүлжээний асуудал гэдэг юм уу? За одоо эсвэл ерөнхийлөгч парламентаа сонгох гэдэг юм уу? Зарим асуудлууд дээр бол бас одоо бас цаг нь болсон уу? Бас энэ жоохон бодох ёстой, ярих ёстой гэсэн бас байр суурийг илэрхийлж байгаа хүмүүс байна. Монгол Ардын нам ялтын төлөө одоо тодорхой хэмжээнд бодлогыг боловсруулж яваад байгаа биш. Энэ бол улс орны хэмжээний бодлогыг боловсруулдаг бол тэгхийн тулд одоо ганц намын асуудал биш, энэ олон намуудын хоорондын асуудлуудыг ярьж ягаад улс орнлогоо хөгжлөгөө орох юм боломж олцоо өгөх шийдлүүдийг хамтын шийдлийн хүрээнд бол үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулаад явуу гэсэн юм том шийдлийн хүрээнд хийх гэж байгаа өөрчлөлт юм байна. За ард түмэн хэрвээ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүй те гэдэг дэмжвэл энэ асуудлыг улсын хуралд асууд өргөн барьдаг субъектүүд нь боловсруулж өргөн барихаар ингэж шийдэл төрж байгаа юм байна. За энэ талын мэдээллийг бид тэр санамж бичгийнх нь төслийнх нь хүрээнд асуудлыг нэгдүгээрт мэдээлэл сонслоо. Хоёрдугаарт ерөөсөө энэ улс төр судлалын эрдэмтдийн үндсэн хуулийн одоо эрхцүүлийн судлал хийдэг эрдэмтдийн хэм бас саналуудыг сонслоо. Мэдээж харьцуулсан одоо дүгнэлт хийх учиртай.